За улс нийслэл дүүрэг гадаадын зээл тусламжийн хөрөнгөөр 2019 онд нийслэл хотод 30 сургуулиуд 73 цэцэрлэг, 3 бага сургууль цэцэрлэгийн зохицуулбар, 8 спорт залын барилга ашиглалтанд орохоор төлөвлөгдсөн байна. За үүнээс 9-р сарын 1-ний дотор 9 сургууль 14 цэцэрлэг, 3 спорт зал ашиглалтанд оржээ. За энэ онд багтааж 17 сургууль 24 цэцэрлэг, 5 спорт зал ашиглалтанд орохоор төлөвлөгдсөн байна. За харин 4 сургууль 35 цэцэрлэг, 3 спорт зал энэ онд багтааж ашиглалтанд орох боломжгүй болсныг албаны хүн хэлж байна. Улс нийслэл гадаадын зээл төсөв өрөнгөөр бол санхүүжилтийн бүгд 18-19 онд амжилт тавигдсан дандаа юм байгуулагд. Ганцхан яг нь ер нь бол анх барилга эхлэхэд бол мэдээж Монгол улс чинь барилгын ажил бол тий. Одоо ингээл зуны дулааны үйлрэлт эхэлдэг. Энэ одоо цаг нар бас багнахан байдаг. А дээр нь нэмэгдэл бол ер нь сургуульчлалын газрын асуудал ихтэй өгтөө. Яг одоо ингээд нэлээд одоо төвлөрсөн тийм хороодын дунд ингээд газар хөдлөлт ялангуяа одоо иргэдийн одоо газар хөдлөлт асуудал нэлээд бас ингээд удаашралтай өгдөг. Тэгээд тендер зарлагддаг, тендерийн маргаан үүсгэдэг, тендерийн тулгуудлаа хурцлааны хуулиараа бол тэгээд тэр маргаан дарс ингээд эргээд нөгөө гомдол гарсан газар дээр шүүхийн асуудлууд явагддаг. Ийм байдлаар цаг хугацаа алдсан юмнууд нэлээд байгаа. Энээс болоод бас нэлээдгүй бас барилга тий хөрөнгөрлөлт ажлууд ажиллаж байгаа. За 30 сургуулиуд 73 цэцэрлэг ашиглалтанд орсноор сургуулийн хүчин чадлыг 15,500, цэцэрлэгийн хүчин чадлыг 12,255 хүүхдээр нэмэгдүүлж байгаа юм байна. За эрэх даваа гарагаас эхлэн 21-р сургууль ашиглалтанд орох юм байна. За тус сургуулийн хувьд нэг ээлжиндээ 1,500 хүүхдийн хүчин чадалтай. Одоогийн байдлаар 2,500 орчим хүүхэд бүртгүүлээд байгааг албаныхан хэлж байна. За нийслэлийн хэмжээнд 2 сургууль 3 ээлжир хичээлж байгаа юм байна.